Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 2 дугаар ангийн хүн орчин хичээлээр Дархан уул аймгийн Дархан хайрхан уулын домгийн тухай мэдэж авцгаая. Энэ бол Монгол улсын газрын зураг. Монгол улсын газрын зургаа сайн ажиглацгаагаад Дархан уул аймгаа олцгоё. Дархан уул аймгийн нутаг дэвсгэр нь Монгол улсын газрын зураг дээр ийм хэлбэртэй дүрслэгдсэн байна. Дархан уул аймгийнхаа өөрийн мэддэг томоохон уул голын нэрийг дэвтэртээ бичээрэй. Дархан уул аймагт Дархан хайрхан уул, Төмөр толгой уул, Буурал уул зэрэг томоохон уулс байдаг бол Зулцгын гол, Хүйтний гол, Шарын гол, Хараа гол зэрэг голууд уусдаг юм байна. Дархан уул аймгийн уул усны тухай ямар домог, дуу, шүлэг мэдэх вэ? Өөрийнхөө мэддэг домог, дуу, шүлгээ бодоорой. Манай Дархан уул аймаг нь Орхон сум, Шарын гол сум, Хонгор сум, Дархан сум гэсэн дөрвөн сумтай. Дархан уул аймгийн дөрвөн сумаа бичиж аваарай. Орхон сум, Дархан сум, Хонгор сум, Шарын гол сум. Багш нь та нарт Дархан уул аймгийн Шарын гол сумын нутагт орших Дархан хайрхан уулын домгийг уншиж өгье. Дэлгэцэн дээр харагдаж байгаа энэ зураг бол Дархан уул аймгийн Шарын гол сумын нутагт орших Дархан хайрхан уулын зураг байх нэ. Дархан хайрхан уулын домог. Одоогоос 260 гаруй жилийн тэртээ ус ургамал тэгш хинтийн салбар их уусын бөглөө нутагт хад Дархан хэмээх олон хүүхдтэй нэгэн айл амьдардаг байжээ. Нэгэн өдөр тэдний 16 настай амчин хүү хойд уусаар буг агнахаар явжээ. Ан амьтантай хөөцөлдөж ядарсаар тэрээр уулын хэрд амарч суутал буг харагдаж газар тавьсан цахиур буугаа авах гэтэд гол төмрөөрөө газар наалдчихад авагдсангүй. Хүү буугаа авах гэж ядаж цөхөөд болохгүй болохоор тэндэн орхиод уулнаас бууж явтал гадас шиг хэлбэртэй шарт чулуунд бүдэрч унаж гин. Хүү уулан босохдоо чамайг ээждээ авчиж өгөөд аавцны чулуу болгоно гэжээ. Юр бусын хүнд тэр хачин шарт чулуугаа үүрч, тэвэсч, чилсээр, гэртээ ирэхийг аав ээж нь харж гайхацгааж хүүч болсон явдлыг ярьсан юм байж. Дархан эр хүүгийнхээ духан дээр хушуу хөргөн толгойг нь нэг илбэснэ. За миний хүү, чи ан гөрөө хийж амтны ам таслахаа зогсоох үчиртэй болсон байна. Энэ баян хангай уул усны эзэн бидэнд алт өгсөн байна гэд мөнөөх шарт чулууруугаа заажээ. Хад Дарханы түүн анд яваад санамсаргүй алт олж ирсэн тэр өдрийн үдшээр бас нэг сонин үйл явдал болсон байна. Тэдний гурван жаахан охин гэрээсээ холгүй байх газрын хөрсний бяцхан цөмөрхий цоонокт тоглож байгаад гэртээ ирэхэд хүүхдүүдийн нүүр гар хөө тортогт халтарсан байхыг эцэг их хоёр нь харж нэг их анд загнасангүй. Гар нүрээ угаа гэж хэлв. Гэтэл юу болсон гэж санана. Хүүхдүүд галын үнсээ өдөр тоглож байсан цоонохт аваачин асгажээ. Оройхон болж байсан тэр үед үнстэй цоногноос гал дээшлэн шажигнан асаж хав овчныг гэрэлтүүлсэн юм байжээ.
Галын дөлийг хүүхдүүд баярлан зааж, шүрэн гал, шүрэн гал гэцгээжээ. Үүнээс хойш шүрэн гал гэсэн тэр үг 100 орчим жил хэлэгцээр яваад сүүлдээ сунжирн шарын гол гэсэн нэр болсон юм гэнэ. Шүрэн гал буюу шарын голын хойд талд байдаг өндөр уулсыг ядуу дархан нэр хүндэтгэн дахиж хүүгийнхээ авчирсан алтнаас авч томоос том намсраа бурхан цохиж урлаад орой дээр нь шүтээн болгон залхтаа ядуу биднийгээ өршөөн тэтгэж та их өглөг хайрлсанд гэлээ. Би таныг дархан хайрхан гэж нэрлэе болгооч хайрл гэсэн юм гэжээ. Тэр цагаас одоо хүртэл дархан хайрхан нэрээрээ яваа учир ийм юм аа. Дараах асуултанд хариулаарай. Дархан хайрхан уул хаана байдаг вэ? Дархан уул аймгийн Шарын гол сүмд байдаг. Хүүгийн хөлөнд юу тэглсэн бэ? Гадас шиг хэлбэртэй алт тэглсэн. Шарын гол анх ямар нэртэй байсан бэ? Шарын гол анх шүрэн гал гэдэг нэртэй байсан. Дараах үгийн утгыг мэдэж авцгаая. Бөглөө, уулын хярд, цөхөөд, ам таслах, цөмөрхи, цоног, залах. Бөглөө гэдэг үг нь алс хол хөнгүй газар. Уулын хярд гэдэг нь өндөрлөг уулын дээд хэсэг. Цөхөөд ажлыг хийх аргаа олохгүй. Ам таслах, амтан алах, үгүй хийх. Цөмөрхи хотойж хонхойсон нүх. Цанок ихт доошо малтсан нүх. Залах хүндлэх, дээдлэх гэсэн утгатай юм байна. Тайлбарсан үгийн утгыг дэвтэртээ нямбай цэвэр бичиж аваарай. Бичиж авсан гэдэгт итгэж байна. Гэрийн даалгавраа бичиж аваарай. Аав ээж, ах эгч нартайгаа хамтарч Бархан уул аймгийн 8 бахархлын талаар танин мэдэж зурж бяцхан ном хийгээрэй. Бяцхан ном хийхдээ дараах зааврыг ашиглаарай. 1-т бахархал зүйлийн зургийг олох. 2-т хэн нэгнээс асууж лавлах. 3-т олж авсан мэдээлэлээрээ номоо бүтээх. Хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.